Эдийн засгийн төрөлжил тогтвортой хөгжлийн шинэ өсөлт сэтгүүл өөрийн подкасттай болж байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. За, бид подкастаа 7-оос 10 хоногтоо тогтмол хүргэхийг хичээн ажиллах болно. Мөн бид подкастаа бусдын адил видео хэлбэрээр дүрс дуу бичлэгийн өндөр нягтралтайгаар хүргэхийг хичээж байгаа боловч яг өнөөдрийн түвшинд бидэнд тэр боломж нөхцөл бүрэн дүүрэн хангагдаагүй байгаа учраас цаг алдахгүйн тулд ийнхүү аудио хэлбэрээр эхлүүлээд байна. За, манай подкастад хөдөө аж ахуй, жижиг дунд үйлдвэрлэл, тогтвортой хөгжил зэрэг эдийн засгийн төрөлжилт авчирч болох салбаруудын мэргэжилтэн, судлаач, үйлдвэрлэгч, бизнесмен, захирал, зөвлөх зэрэг олон төрлийн хүмүүсийг оролцуулах болно. За, шинэ өсөлт подкастын хамгийн анхны зочноор хүнсний ногооны үйлдвэрлэл, борлуулалтын асуудлыг ярилцахаар Монгол ногоо төслийн зохицуулагч Түр Мандухайг урьж оролцуулаад байна. За, яагаад түүнийг урих болсон бэ гэвэл хүнсний ногооны борлуулалтыг хэрхэн хийх вэ гэдэг асуудал ялангуяа нийслэлчүүдийн хувьд энэ жил нэлээд хурцаар тавигдаж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол зөвхөн энэ жил сөхөгдөж байгаа асуудал биш. Жилийн жилд яригддаг одоо ужгирсан асуудал. Тэгэхээр энэ мэт одоо хүнсний ногооны салбарт тулгамдсан олон асуудлын уг үндсийг сайн мэдэх төдийгүй цаашид хэрхэн вэ гэдэг дээр тодорхой гарц гаргалгааг хэлж чадах одоо салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн экспертийг урин оролцуулж байгаа гэдгийг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. За, мөн зочныхаа ажил мэргэжлийн туршлагаас товчхон танилцуулъя. 1986 онд хөдөө аж ахуйн их сургуулийг агрономч мэргэжлээр төгссөнөөс хойш өнөөдрийг хүртэл салбараасаа огтхон ч хөндийрөөгүй 35 дахь жилээ ажиллаж байгаа. За, мөн энэ хугацаанд их сургуулийн багш, эрдэм шинжилгээний ажилтан, төслийн зохицуулагч, эксперт болтлоо одоо маш үр дүнтэй, тууштай ажиллаж салбартаа тодорхой хувь нэмэр оруулж байгаа хүн юм аа. Тухайлбал 2000 оны дундаас Монгол төмс хөтөлбөрийг орон даяар хэрэгжүүлэх ажлыг одоо гардан зохион байгуулж удирдан маш амжилттай хэрэгжүүлсэн бол сүүлийн жилүүдэд мөн Монгол ногоо төслийг орон даяар нэлээд үр дүнтэй хэрэгжүүлээд байгаа. За, ингээд зочинтойгоо ярилцлага эхэлье. Ажлын одоо төмс хүнсний ногооны ургацын одоо байдал ямар байна вэ? Та бас баруун аймгаар ажиллаад байгаа шиг боллоо тий. Байдал газар дээрээ ер нь ямар байна? Хураалт хэр жигдэрх гэж байна? За, тэгэхээр энэ хавар төмс хүнсний ногооны тариалалт улсын хэмжээнд төлөвлөснөөс илүү тариалагдсан байна. 21 онд яамны төлөвлөснөөр бол 17,900 га төмс тариална, 9200 га хүнсний ногоо тариална гэж төлөвлөсөн юм байна. Тэгээд засгийн газар өргөн мэдүүлсэн нөгөө тариалтын дүнгээр үзэх юм бол төмс 19.1 мянган гад, а хүнсний ногоо 9.4 мянган га тариалагдсан байна. За, цаг уурын хувьд бол хур тунадасны хувьд бол нэлээд аятайхан 5 6 сар хур тунадастай, ер нь тэгээд 7 8 сар ч гэсэн хур тунадас сард ордог хэмжээнээс аль аль саруудад ахиу хэмжээгээр орсон газар тариалангийн төв бүсүүдэд. Харин 5 6 сард бол олон жилийн дунджаас арай сэрүүн байсан. Дулааны хувьд бол. Тийм болохоор төмс нь одоо харьцангуй гайгүй. А хүнсний ногоонд бол жаахан дулаан дутагдах шинжтэй. Тэгэхээр энэ хүйтэн сэрүүн нөхцөлөөс шалтгаалаад энэ жилийн хүнсний ногооны таримлын ургацад ямархуу өөрчлөлт гарсан бэ? Хүнсний ногооны хувьд бол энэ жил ургацын байдал ямар байх нь одоогоор ургац тогтоолтын дүн гараагүй учраас мэдэгдээгүй байна. Гэхдээ энэ жил бол 5 6 7 8 саруудад бол хур тунадасны хувьд бол олон жилийн дунджаас ахиу орлоо. Газар тариалангийн төв бүс нутгуудад. Ийм болохоор одоо чийгийн хувьд бол хангалт сайн, харьцангуй сайн байлаа гэж ойлгож болохоор байна. Харин 5 6 сард ялангуяа одоо шөнийн температур бол нэмэх 5-аас доош байх тохиолдол нэлээд их, харьцангуй одоо чийглэг сэрүүн дуугүй амьсгалтай байснаас болоод хүнсний ногооны таримлуудын боловсрох хугацаа хэвийн жилүүдтэй харьцуулахад бол нэг 14 хоногоор хожуу явагдаж байна. гэж ойлгож болохоор байна. А энэнээсээ шалтгаалаад өнөөдөр одоо 8 сард зах зээлд нийлүүлэгдэх эрд ургацын ногооны хэмжээ харьцангуй хангалттай байдаг бол энэ жил жаахан ховордуухан талтай байна. За мөн хүнсний ногооны хувьд бол ялангуяа төвийн бусад томоохон голын ай сав газруудад тариалалт хийгддэг Сэлэнгэ аймгийн Сэлэнгэ Дархан уул Орхон аймгийн ногоочдын хувьд бол голын эрэг дагуух газрууд үер тавцанаас болоод ургац нэлээн буурах ийм нөхцөл бүрдсэн болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг хичнээн га талбай хүнсний ногооны талбай одоо үер давтсан бэ гэдэг дүн мэдээ бас энэ ургац тогтоолтын ажлын хэсэг дээр нэгтгэгдэж гарах байх. Миний зүгээр сонссноор зөвхөн Дархан уул аймгийн Орхон суманд гэхэд 400 га талбай хүнсний ногооны талбай үер давтлаа гэсэн мэдээ байсан. За Сэлэнгэ аймгийн Хушаад сумд Орхон гол дагуу тариалдаг ногоочдын нэг 40 гаруй га ногоо бас юунд үер давтлаа гэсэн ийм дүн мэдээнүүд бол байна. А бүх газруудынх нэгтгэхэд тэр бол нэлээд их хэмжээний талбай болох байх л гэж бодож байна. Энэ хэмжээгээр бол энэ жил зарим төрлийн хүнсний ногооны ургац буурах, зах зээлд нийлүүлэгдэх хэмжээ бол багасах болов уу гэсэн ийм хандлагатай байна. Хүнсний ногооны төрөл тос бүр дээр та жишээ нь бас нөгөө жил зарим жил бол манайх чинь нөгөө хэт их тарьснаас болоод төмсөө хаяж байсан, луувангаа яаж байсан тохиолдол зөндөө байдаг штэ. Энэ жил яг төрөл тос бүрээр нь аваад үзвэл ямар өөрчлөлт харагдахаар байна? За төмсний хувьд бол өнгөрсөн жил 230-ад мянган тонн ургац хурааж авснаас шалтгаалаад төмс бол зах зээлд нийлүүдэлтэй байсан. Ялангуяа одоо Борнуур, Жаргалант гээд Төв аймгийн ногоочид нөхөн зооринд төмсөө хадгалаад зах зээлд 6 7 сард гаргаж бас боломжийн орлого олдог байсан. Энэ юм бол байхгүй болсон. Өшөө нөгөө 800 мянгад өгдөг төмс нь бүр унаад 1 кг-ийнх нь нэг шуудааных нь 15 мянга төрж одоо буурсан жишээ байна. А энэ жилийн ургацын хувьд бол төмсний тариалалт хэдийгээр нэмэгдэж гарч ирсэн ч гэсэн түрүүн бид ярьсан ялангуяа төмс ахиухан тариалдаг газруудад энэ чийглэг сэрүүн уур амьсгалаас шалтгаалаад фитофтора өвчин нэлээд гарсан. Энэ өвчний ургац буурах учраас төмсний ургац бол айхтар одоо өнгөрсөн жилтэй харьцуулахад бол нэмэгдэж гарахгүй болов уу гэсэн ийм байдалтай байна. За байцааны хувьд бол энэ зах зээлд голлон борлуулагддаг ялангуяа хадгалаад хавар 5 6 сард борлуулалт хийгддэг Hurricane F1 гэдэг сортын тариалалт бол ихээхэн нэмэгдэж гарсан. Тухайлбал бид нар 2020 онд 10 сая ширхэг үр буюу 250-аас 60 гагийн үр борлуулагдаж байсан бол 21 оны хавар одоо 25 сая ширхэг буюу өнгөрсөн жилтэй харьцуулахад бараг 2.5 дахин илүү үр борлогдлоо. Энэ нь бол нэг 900-аас 1000 орчим га тариалагдах үр гэж ойлгож байна. Тийм учраас бол байцааны тариалалт бол нэлээд их сайн нэмэгдэж гарчээ. А байцаа бол өөрөө ер нь бол чийглэгдүү сэрүүн уур амьсгалд илүү сайн оргодог учраас энэ жил ургац сайн гарах болов уу гэсэн ийм чиглэл байна. Тэгэхээр одоо намар төдийгүй одоо хаврын борлуулалтанд ч гэсэн байцаа бол хангалттай гарах байх гэсэн бодлого байна. За бөөрөнхий сонгоны хувьд бол энэ хүнсүт аж ахуйн үйлдвэрийн яамнаас тендер зарлаад тодорхой хэмжээний төл сонгоно оруулж ирсэн. Энийг 80% хөнгөлөөд өөрөөр хэлбэл 8300 гаруй төгрөгөнд орж ирсэн төл сонгоныг 1600 төгрөгөнд ногоочдод нийлүүлсэн учраас энийг авч тариалсан ногоочд бол тариалтаа нэмэгдүүлсэн. Ийм болохоор бол бөөрөнхий сонгоны хувьд бол энэ жил бас ургац харьцангуй сайн нийлүүлэлт гайгүй байх ийм магадлалтай байна. За шар манжингийн хувьд бол энэ хавар үрийн дутагдал үүссэн. Тийм учраас шар манжингийн тариалалт багассан. Энэтэй холбоотойгоор одоо шар манжингийн нийлүүлэлт бол харьцангуй одоо хэвийн жилүүдтэй харьцуулахад дутагдах, ялангуяа одоо хаврын үед бол дутагдаж гарах байх гэсэн ийм бодлого байгаа. За хүрэн манжин шар луувангийн хувьд тариалалт хэвийн байсан. Гэхдээ нөгөө томоохон голын сав газруудад үер болсноос шалтгаалаад энэ хоёр таримлын ургац бол нэлээд буурч гарахаар. Тийм болохоор энэ өвөл хаврын улиралд бол шар лууван шар манжин хүрэн манжингийн. Нийлүүлэлт зах зээл жаахан дутагдаж гарах болов уу гэсэн ийм чиг хандлага байна. Гэхдээ энэ бол ургацын балансын дүн гарахад нэгтгэгдээд энэ ямаршуухан байх вэ гэдг нь бол одоо дүн мэдээтэй гарч ирэх байх аа. Шар манжингийн үр ер нь яагаад тасалдсан? Ер нь ковид мовидтой холбоотой юу эсвэл одоо тийм хангалттай хүрэлцээтэй дотоод? Үгүй, энэ ер нь бол шар манжингийн үр бол дотооддоо 100% үрээр хангадаг шүү дээ. Ингээд өнгөрсөн жил 2019 20 онуудад юуны шар манжингийн үрийн талбайд одоо манжингийн бөөс гэж хортон гарч энээсээ шалтгаалаад энэ манжингийн үрийн ургац бол нэлээд буурах хандлага гарсан. Хөрс цаг уурын нөхцөлийн хувьд ч гэсэн 5 сар жаахан хөрсөндөө цочрол гүйтрэл өгснөөс болоод 20 онд энэ манжингийн эх ургамлын нахиа гэмтээд энээсээ болоод одоо хуурамч иш үүсэж манжингийн үрийн ургац буурах нөхцөл бүрдсэн байна. Энэ байдал ихтэй түр зуур юм. Энэ жилийн хувьд бол бид нар сая яваад ирсэн хянан баталгаа хийлээ. Шар манжингийн үрийн ургац бол харьцангуй сайн одоо төлөвлөсөн хэмжээнд ургац авахар байгаа. Тийм учраас ирэх хавар бол шар манжингийн одоо үрийн дутагдал үүсэхгүй гэж ойлгож байна. Тийм, тэгэхээр танай Монгол ногоо төслийн хувьд бол одоо хүнсний ногооны үр үйлдвэрлэлийг тэг одоо голлож анхаарал тавьж ажилладгийн хувьд энэ жилийн одоо ургацын байдлаас харахад ирэх хаврын үрийнхээ нөөцийг хэр хангахаар байна гэдгээ. Тэгээ энэ хавар бид нар бас нэлээд арга хэмжээ одоо нэмэлт арга хэмжээ авлаа. Ялангуяа шар манжингийн үрийн үйлдвэрлэлээ нэмэгдүүлэхийн тулд эх ургамлыг нэмж одоо ногоочдод тухайн сортын эх ургамлыг нэмж өгөх шар лууван дээр ч мөн ялгаагүй ийм арга хэмжээ авсан. Тийм болохоор бид нар бол 4 сард хийхдээ бол нэг 8500-аас 9000 кг үр авахар гэрээ байгуулсан. За сая хянан баталгаа хийсэн дүнгээр үзэхэд бол энэ гэрээ заагдсан хэмжээндээ бол үрээ нийлүүлэх боломж байна гэж үзэж байгаа. Тийм учраас бол ирэх жил бол энэ дотоод өөрөө үйлдвэрлэдэг шар лууван, шар манжин, хөр манжин үрийн дутагдал үүсэхгүй, хэвийн хэмжээндээ үйлдвэрлэл явагдана гэж ойлгож болохоор байна. Жил бүрийн намар хүнсний ногооны борлуулалтын асуудал нэлээд хурцаар тавигддаг. За энэ жилийн тухайд нийслэлчүүд болон хэрэглэгчдийн зүгээс шинэ ургацын ногоог Улаанбаатар хотын гудамж талбайд нэлээд одоо өргөн дэлгэр борлуулах хэрэгтэй гэсэн санал хүсэлтийг хэлж нэлээд шүүмжлэл өрнөсөн. Тэгэхээр энэ ужиг асуудлыг ер нь хэзээ хэрхэн шийдвэрлэж цэг тавих ёстой вэ? За энийг халах ногоочдод боломж олгох үүднээс Улаанбаатар хот тодорхой байршлуудыг зааж өгөөд энд нь ногоочид өөрсдөө одоо машин унаатайгаа ирээд борлуулалтаа хийдэг энэ системийг одоо ажиллуулах гэж бараг л 5 6 жил сүүлийн жилүүдэд явагдаж байна. Гэхдээ энэ ажил одоо хийгдэж байна. Гэхдээ хийгдэхдээ жил болгон тодорхой хэмжээний байршлын өөрчлөх, за тэгэл зохион байгуулдаг улсууд нь өөрчлөгдөх зэргээс шалтгаалаад цаг хугацаа алдах асуудал байна. Нэгэнт эрт ургацын ногоо 8 сарын 1 болбол төвөр хураалтаар ороод эхэлдэг. Ийм учраас 8 сарын 1 гэхэд л энэ байршлууд нь тодорхой болчихсон. Энд ногоочид одоо хэдийн хэмжээний ногоотойгоо орж ирнэ үү? Зохион байгуулалттайгаар ороод энэ цэгүүдээр зогсоод борлуулалтаа хийдэг. Борлуулалтаа хийсний дараа тухайн талбай одоо хог нуушгүйгээр одоо хаягдalгүйгээр цэвэрлээд явдаг ийм л системд орж болох гээд байна. Гэтэл яг энэ тийм тодорхой байдалд биш учраас нэгдүгээр цаг алдаж байна. 8 сарын 1 гэхэд бол нөгөө 24 байршилд байх цэгүүд нь тодорхой зөвшөөрөл шийдвэр нь гараад ингээд нээлттэй болж чадахгүй байна. Хоёрдугаар ногоочид өөрсдөө бас тодорхой төрийн бус байгууллага юм уу хоршоогоор ингээд нэгдэж нэгдсэн зохион байгуулалтаа ирэхгүй бол энэ тэнд янз бүрийн байдлаар зогсохоороо бас л өөрсдөө нөгөө бүтээгдэхүүнийхээ сав баглаа боодол нөгөө хаягдал хорогдол хаягдал гээд янз бүрийн асуудлаа шийдвэрлэж чадахгүйгаасаа болоод шаардлага хангахгүй түвшинд борлуулалт хийснээс болоод зөрчил үүсэх асуудал үүсээд. Тийм болохоор ногоочид маань ч гэсэн өөрсдөө одоо аймаг сумаараа нэгдээ зохион байгуулалтад орж ирдэг байх хэрэгтэй байна. 8 сарын 1 гэхэд Улаанбаатар хотын хэдэн бүх дүүргүүдэд хэдэн байршилд одоо ногоочид ногоогоо борлуулах ёстой. Энийх нь зөвшөөрөл нь өгөгдсөн байх хэрэгтэй байна. За Улаанбаатар хотын захиргаа, дүүргийн захиргаа, мэргэжлийн хяналтын байгууллагууд энд хяналт тавих, зөвлөгөө өгөх ийм боломжоор бүрдсэн байх хэрэгтэй. Торгох шийдэхээс илүү зөвлөгөө өгөх ёстой. Хийгдэхгүй байгаа ажлыг хийлгэдэг болгож хэвшүүлэх юм бол энэ ажил ингээд тогтворжих ёстой.. За, ногоочид ямар гомдол бэрхшээл ярьдаг вэ гэхээр, за, тодорхой хэмжээнд ингээд ногоогоо оруулж ирж зарах гэхээр байршил тодорхой биш байдаг. За, нэг газар очиод ингээд машинтайгаа очиод зогсохоор одоо дүүргийн цагдаа ч юм уу эсвэл одоо хяналтын байцаагч ч юм уу ирээд одоо хөөж туух асуудал үүсдэг. За, тэр байгаа газараа тодорхой ямар нэгэн байгууллага нь дундаас нь одоо түрээсийн мөнгө авах зэрэгээр ингээд иймэрхүү дарамт шахалтууд ирдэг гэж ярьдаг. Тэгэхээр Намрын ургац, шинэ ургац гарахаар анхны үнэ нь маш өндөр үнэтэй. Тэгээд нийлүүлэлт, ногооны нийлүүлэлт сайжрахаар огцом одоо нөгөө үнэ доошлж унах жишээтэй байна. Энэ байдлыг одоо хэрхэн засаж болох вэ? Жишээ нь одоо хэрэглэгчдэд боломжийн үнээр очдог, мөн үйлдвэрлэгчд болон ногоочд өөрсдөө бас хохиролгүй байх тийм бодит үнийг тогтоох боломж хэр байх вэ? Тий, гэдэг. Хүнсний ногоо тариалагч ногоочдыг тогтвортой орлоготой, тогтвортой бизнес эрхэлдэг байлгахын тулд энэ борлуулалтын үнэ тогтвортой баймаар. Одоо зөвхөн нэг Намрын нэг хэсэгхэн нэг хоёрхан сарын хугацаанд нийлүүлэлтийн эрэлтээс ихэтгэхэд л тэгээд үнийг одоо бараг л бодлоготой юм шиг ингээл буулгаад л өөр өөртөөс нь доош нь оруулаад байхаар ногоочд энд чинь үндэ цаашдаа амьдрах боломжгүй болж хүнийг ингэж шоогож болохгүй. Тийм болохоор энэ намрын үнэ тогтох процесст бол ногоочид зохион өөрсдөө бол бас зохион байгуулалтад оролцох хэрэгтэй байна. Дээр нь энэ борлуулалт хийх газруудтай өөрсдийнхөө үнэ өртөг, бүтээгдэхүүний үнэ өртөг, орлогын түвшингээ зөв ойлголцож доод үнийн хязгаарыг тогтоогоод энээс доош оруулдаггүй байх юм бол их чухал. А хэрвээ одоо хэтэрхий их бага үнээр энэ намар үнийг унагаадаггүй бол хавар ч гэсэн одоо үнийг ногоочд ингэж өсгөх айхтар одоо бүр дээш нь ингэж өсгөх юу гарахгүй шүү дээ. Яагаад гэвэл үндсэндээ бол алдсан алдагдлаа нөхөхийн тулд намар үнийн хувьд алдсан алдагдлаа нөхөхийн тулд хавар одоо үнээ өсгөж байна. Энэ нь бол чэнжүүдээс бас болж байгаа ногоочид ч гэсэн тодорхой хэмжээнд үнээ нэмэх асуудал үүсэж байгаа. Энэ асуудлыг зөв зохистой ил тод одоо үнэ тогтвортой, харьцангуй тогтвортой нэг доошоо унаад нэг дээшээ шидэгдээд байх биш, тийм ээ. Дундаж хэмжээнд байвал зүгээр. Миний ойлголт бол ерөөсөө нэг килограмм ногооны төмс хүнсний ногооны 600 төгрөгөөс бөөний үнэ 600 төгрөгөөс доош унахгүй байхад бол ногоочид айхтар одоо нэг өндөр үнэрийн төлөө шунаад байхгүй намартай. А хавар мэдээж хэрэг энэ чинь өвөлжингөө зоорон хадгалж тээвэрлэлт бусад нөхцөлүүд үүснэ, эрэлт нийлүүлэлтийн хуулиар ингээ бодоход бол нэг 800-аас 1000 орчим төгрөгт бол бөөний үнэ барихад бас болохгүй юм байхгүй. А цаашаа үнэ нэмдэг шат амжилт нь багасаад хэрэглэгчд бол нэг 1500 2000-аас хэтрэхгүй ногооны үнэ очиж байхад бол ингээл болчих юм байна. Энийг бол одоо зөв бодлого баримтлаад аль аль талын оролцогч тал ингээд зөв бодоод явах юм бол энэ бол бас болохгүй ч зүйл биш. Миний гол зорилго бол тогтвортой, тэгтээ айхтар одоо нэг өсөж буураад байдаггүй жилийн туршдаа харьцангуй одоо тогтвортой үнээр л борлуулдаг болчихвол зүгээр л гэж бодож. За, намар ургацаа нэг тэдэн төгрөгөөр борлуулна даа гэдгээ мэддэг байвал мэддэг байвал зүгээр. Тэгэхгүй одоо ерөөсөө нөгөө энэ зах зээл дээр нөгөө ченжүүд маань хэд хэд доошоо унагаах юм гэдгийг мэдэхгүйгээсээ болоод а дээр нь бол энэ нийт одоо борлуулалт үнийн мэдээллүүд бол ил тод мэдээлэл олж авах боломж нь ногоочдод байдаг бол заавал одоо юу гэдгийг энэ хавар одоо шар лууван хүнд орсон шүү, одоо бүгдээрээ шар лууван тарья гэдээ ярихгүй л байх хэрэгтэй. Зах зээлд хичнээн хэмжээний нийлүүлэлт байдгийг тэрийг мэдээ, за би ч одоо энэ жил тарих юм бол энэ чинь өнөөдрийн тарилтын байдал бол тэрийг хангах хэмжээнд байгаа юм байна. Би таривал бараг л илүүдэлд орох юм байна гэдгээ тэр хүн бас ойлгож авах боломжтой байх хэрэгтэй. Тэгээд тэр чиглэлээр бид нар бас энэ юутай утасны аппликейшн програм хийдэг нэг компанитай хамтраад тэгээ авах зарах гэсэн нэг тийм аппликейшны юм нэвтрүүлэх чиглэлээр хамтарч ажиллахаар санал бичиг байгуулцгаад ажиллаж байна л да. Энэ дээр одоо юу гэдгийг төмс хүнсний ногоо аль алийг зарах гэж байгаа улсууд бол өөрийнхөө мэдээллийг тавьдаг. Надад тийм хэмжээний одоо ийм ийм сорт ийм ногоо байна. Би ийм үнээр борлуулмаар байна гэж тавьдаг. Авах гэж байгаа нь болохоор надад бол одоо ийм ийм саруудад ийм хэмжээний төмс хүнсний ногоо хэрэгтэй. Энэ бол ийм чанарын шаардлага хангасан байх ёстой. А би бол ийм үнээр авах боломжтой гэдгээ тавиад ингээд хоорондоо энэ юу гэдгийг аппликейшнээр шууд харилцах, дундын зуучлагчгүйгээр борлуулалтаа бас хоорондоо шууд хийгээд явах ийм боломж бүрдэх юм бол. Энэ хүний хэлбэлзлийн асуудал гайгүй болох болов уу гэсэн бодол. Таны хувьд бол одоо ингээ Монгол ногоо төслийг юу Монгол төмс төслийг те эхлүүлээд одоо Монголын одоо төмсний үрийг шинэчлэх те сортыг шинэчлэх асуудлыг бол бүрэн ингэж шинэчилж хийж чадсан үр дүн үзүүлсэн шүү дээ. Одоо Монгол ногоо төсөл дээр бол ингээд ялчгүй бас хүнсний ногооны үрийг шинэчлэх одоо бас тариалах тий одоо энэ цогцосны дадлыг нэвтрүүлэх гэдэг ингээд цогц юм хийж байна. ер нь яг Монгол ногоо төслийн хувьд өнөөдрийн байдлаар яг одоо Монголын төмс хүнсний ногооны салбарт ямархуу хувь нэмэр оруулаад байна вэ? Хичнээн одоо нийт тариалангийн талбайн тариаланчдын хэдэн хувь нь яг Монгол ногоо төслийн үр шимийг хүртэж ямар үр дүн үзүүлээд байгаа юм бэ? За, Монгол ногоо төслийн хүрээнд бол үндсэндээ хүнс хөдөө аж ахуйн гүйл яам одоо энэ Монгол төмс хэрэгжүүлсэн энэ туршлаган дээрээ үндэслээд энэ Монгол хүнсний ногооны үйлдвэрлэлийг бас нэмэгдүүлэх, дотоодын үйлдвэрлэлээр одоо хэрэгцээг хангахын хэмжээнд хүргэхээр ажиллаач гэдэг хүсэл тавиад энийг Швейцарын хөгжлийн агентлаг дэмжиж ингээ 2016 оноос энэ төсөл эхлээд явж байгаа. За, бидний одоо төслийн үр шим хүртэгч гэдэг бол нөгөө шууд үр шим хүртэгч, шууд бус гэдэг хоёр янз байдаг шүү дээ. За, тэгэхээр манай төслийн шууд үр шим хүртэгч бол нийтдээ 12 аймгийн 24 сумын ногоочд. За, ихэнхдээ бол одоо Улаанбаатар хотын зах зээлд одоо хүнсний ногоо, төмс хүнсний ногоо олон нийлүүлдэг бүх сумд орсон байж байгаа. Ингээ үзэх юм бол нийт одоо ногоочдын бараг 45% нь юм байх гэж бодож байна. А дараагийн асуудал шууд бус үр шим хүртэгч гэж байдаг. Энэ яг вөхөр тухайн төслийн үйл ажиллагаанд хамрагдаагүй ч гэсэн төслийн хүрээнд хийж байгаа ажлын нэг үр дүнг одоо авч хэрэгжүүлж байвал энийг гэж үздэг. Тэгэхээр бид нар бол энэ хүнсний ногоон дээр мөн ялгаагүй Монгол төмс төлбөр хэрэгжүүлж байсантай адилхан Монгол ногоо төсөлд бол үр сортын бодлогыг авч үзсэн. Тэгэхээр энэ хугацаанд бид нар нийтдээ бараг 30 гаруй нэр төрлийн ногооны 180 гаруй сортыг энэ эрдэм байгууллага, сорт судалгааны байгууллагуудаар туршиж судлаад эндээсээ нийт одоо энгийн болон гибрид эрлийз одоо нэг 30-аад сортыг 20 гаруй сортыг бид нар зах зээлд одоо нутагсан ирээдүйн сортоор нийлүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ сортын үрээр хангах ажлыг бид нар хийж байна. Дотоодоо үйлдвэрлэдэг сортын үрийг бол бид нар дотоодоо үйлдвэрлээд за зайлшгүй одоо Монголд үйлдвэрлэдэггүй хүнсний ногооны тарим тухайлбал гибрид байцаа, хүлэмжийн ногоо, төл сонгоно гэдэг эднийг бол тухайн сортыг гаргасан одоо Европын дэлхийд алдартай нөгөө ногооны үр үйлдвэрлэгч компаниудаас нь шууд авч борлуул ногоочдод нийлүүлэх замаар ингэ явж. Ингэх юм бол үндсэндээ бол бараг нийт Монголд төмс хүнсний ногоо тариалж байгаа иргэдийн 80 гаруй хувь бол 80-аас 90% бол энэ үр шимийг одоо шууд бусаар үр шимийг хүртэж явж байна л гэж ойлгож байна. Үүний үр дүнд ер нь импорт яаж буурсан юм бэ? Яг одоо өнгөрсөн жилийн ч юм уу тоо, сүүлийн тоо. За, бид нар одоо 2020 оны нэг тоо харж ирсэн. Ингэхэд бол байцааны импорт бол нэг 5600 тонноор буурсан байна лээ өмнөх жилтэйгээ харьцуулахад. За, өнгөрсөн жил бол бөөрөнхий сонгоны үйлдвэрлэл айхтар өсөөгүй. Яагаад гэвэл үйлдвэрлэл нь нэмэгдсэн боловч байгаль цаг уурын нөхцөлөөр сонгоны ургац буурсан. Энээс хамааран. Харин энэ жилийн хувьд бол одоо сонгоны үйлдвэрлэл бол гарцаагүй нэмэгдэнэ. Дотоодын үйлдвэрлэл нийлүүлэлт. Ингэхээр бол энэ нөгөө гаднаас импортоор авч байгаа сонгон миний зүгээр ойролцоо тооцоогоор бол бараг 30 40%-аар буурах болов импорт гэсэн ийм хүлээлт байна. А байцааны бол өшөө өнгөрсөн жилтэй харьцуулахад тариалт нь 2 2.5 дахин нэмэгдсэн юм чинь энд бол импорт ер нь маш их хэмжээгээр буурна. Би хэлж чадахгүй байна. За, ярилцлага ингээд өндөрлөе. Энэ удаа бид төмс хүнсний ногооны ургацын байдал, үнэ ханш, борлуулалт зэрэг цаг үеийн асуудлаар товчхон ярилцлаа. Хүнсний ногооны салбар бол өөрөө монголчууд хоол ундтай байх эсэхтэй холбоотой маш том салбар учраас энэ салбарын асуудлын гүн рүү нь орж харах юм бол дотоодын үйлдвэрлэл, хангамж, техник технологийн шинэчлэл, үр сортын бодлого, хүнсний аюулгүй байдал, за чаашлаад ногоочдын эдийн засаг нийгмийн асуудал гээд өргөн хүрээнд ярилцах сэдэв үлдэж байна. Тэгээд энэ үлдэж байгаа сэдвээрээ түр мандахгүйтайгаа эргэн уулзаж ярилцах боломжтой гэдгийг хэлье. За, манай подкастын хамгийн анхны дугаарын зочноор өргөдөж ярилцлага өгсөн танд баярлалаа. Шинэ өсөлт подкастын дараагийн дугаараар шинэ зочинтой уулзъя.